Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Газар зүүн гişэл хэрэгэд бэлэн боллоо. Газар зүүн багш Батчаргал байна. Зочин багштайгаа танилцъя хэдүүлээ. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Газар зүүн багш цагаан сайж байна. За хүүхдүүдээ өнөөдрийн гişэлэрээ дараах бичлэгийг харцгаая. За сайнны бичлэгэн дээр багш негарын гол негарын хуршийг харагдж байна. Америк нэгдсэн улсаар байж байгаа. Тэгэхээр энэ өнөөдрийн сэдвтэй холбоотой бичлэг байна тийм үү? Тийм ээ. За тэгэхээр өнөөдрийн хичээлийн сэдв маань болохоор голын усны морфометрийн үзүүлэлт гэсэн хичээлийг үзэх юм аа. За гол усны морфометрийн үзүүлэлт гэсэн хичээлдэр дараах кейсийг хэдүүлээ авцгаая. За Баруун Азийн газрын зургийг багш нь байрлуулсан байна. За сурагчид Баруун Азийн энэ хэсэгт байгаа хоёр голын тухай сайн ажиглаарай. За энэ хоёр гол маань энд ингээ томроор татаж авсан байна. За энэ хоёр голын тухай баримтыг авч үзье. За Еврот мөрнө нь гурван улсын хилийг давнан орших бөгөөд тухайн улсуудын хоорондох хилийн маргаантын усны маргааны асуудал ингээ дэгдээд байгаа юм байна. Энэ маргаантай асуудлаас болж дараах хэсгийг бэлдсэн байгаа. Турк улс болон Сир улсын хооронд мөнхийн маргаан дэгдэж байгаа. 1973 он Тавара даланг ашиглалтанд орсноор голын усны зарцуулт бүрт багаснаар Ирак улсын нутагт хүрэх голын усны түвшин хомсдолд орсон байгаама. Тийм учраас тухайн даланг Ирак улсын засгийн газраас сөнөөснөр энэ 2-3 улсын хоорондох маргаан одоо хүртэл тасралтгүй үргэлжсээр байгаа юм байна. За тэгэхээр хүмүүс энэ газрын зургийн дээр харж байгаа бах тий. Баруун Азийн орнууд. За энэ дээр улс орнуудын хин харуулсан энэ дээр болохоор яг хамгийн гол юм нь голын сүлжээг харуулсан байгаа. Ефрат мөрөн, Тигр мөрөн гэдэг. Тэгэхээр энэ голын энэ хил дам улс дамж урсаж байгаа голуудаас шалтгаалсан гурван улсын маргаан үүсэж байгаа юм тийм багш. Тийм ээ. За тэгэхээр энэ гурван улсын маргааны асуудал бол ямар асуудлаар шийдвэрлэж болох вэ юм болоо? Энэ гурван улсын хилцээр хамгийн чухал баг. Одоо цэнгэг усны хэрэглээгээ одоо яаж хоорондоо хэрэглэх вэ байгалийн усны нөөцийг энэ талаар л гарч ирэх болов хөгдөж чинь гэж бодож байгаа хэрэг. Тэгэхээр энэ өнөөдөр бол энэ гурван улс бол ямар асуудал дээр нэгдэх байсан бэхээр сав газар голын усны сав газрын зөвлөгсөн байгууллагыг байгуулан хамтран тухайн голын байгалийн нөөц соёлыг хэрхэн зөв ашиглах вэ, хувааж ашиглах вэ гэсэн асуудлыг ярих юм аа. За гол мөрний урсгал бол хэдийгээр нөөц багтай дэлхийн бүх цэнгэг усны 0.25% тэнцэх боловч ач холбогдлын хувьд гол нь маш их хүнд төрлөختний ач холбогдлын зүйлийн нэг болсаар байгаа. А гол мөрний усны зарцуулалтын нийт эзлэхүүн нь болохоор 38800 км³ усны эзлэхүүнтэй гадаргын урсгац, гүний урсгац гэсэн хоёр хэсгээс бүрдэж байгаа юм а. За гол мөрний урсгац нь мужилтын хувьд гадаад урсгац, мүж, дотоод урсгац, мүж, урсгацгүй мүж гэсэн гурван мүжид хуваагдж байгаа. Нэгж талбайд ног тусны зарцуулалтаа Өмнөд Америк тэргүүлдэг. А хоёрт болохоор Европ, Аз, Өмнөд Хойд Америк, Африк, Австрал ордог байна. Ялчгүй Австрал бол газар нутгийн 70% нь цөлжилт эзэлдэг, цөл нутаг эзэлдэг учраас урсгал маш багатай нутаг юм а. Харин Өмнөд Америкт бол ус ихтэй, Амазон мөрөн, Парана мөрөн зэрэг маш том мөрдөд усны нөөц ихтэй мөрдөдтэй учраас усны урсгацаараа бол тэргүүлдэг байна нэ. За цаашаа хэвчлэл үргэлжлүүлье. За би энэ зургийг тайлбарлая. Надад харагдаж байгаагаар бол мөнх цас усан голууд харагдаж байна. За гол харагдаж байна. За энд өндрөөс унал үүсээд энд норгоо үүсэж байгаа чинь хөрхрөө байгаа юм шиг байна. За энд болохоор голын цутгал хэсэг орж ирж байна. За хэдүүлээ баталцгаая. За мэдээж яалч усны их усэр мөнх цэвдэг мөсөн гол мөнх цас байна. За хоёрт болохоор хөрхрөө а 3-т болохоор гүн болон таадаг байна. А 4-т тэнгис орж ирж байгаа хэрэг нэ. Тэгэхээр гол мөрөн бол урсаар, хүн өвчнөө улмаас урсаар тэнгис очиж цутгадаг байна шүү дээ хүүхдүүдээ. Голын бүстэх элементүүдийг авч үтсэн байна. За таны бодлоор хүүхдүүдтэйгээ энэ голын их үсрийн хэсгийн элементүүдээс нэг танилцуулаад өгөөч. За хүүхдүүдээ бүгдэрийн зургийг ажиглаад харцгаая. За энд дүүл байна, хур тундас онж байна. За мөнх цас байна. За мөнх цас энэ голын их үсрүүд үе их очиж байгаа хэсгүүд гарч ирж байгаа. Ийм зур харагдаж байна тийм. За санал нэг байна. За хэдүүлээ баталж харъя. За хур борооны ус
Нор, Усан гол, Горхны урсцууд үүсдэг бахна. За хүрхрээ үүсдэг. За голын зутгал хэсэг. Голын хөндийн хэсэг. Хар усан дохой. А шал шавар цөөрм. Садраа адаг. Хоримтлагдсан тонмол хордос. А далай тэнгист очиж дутагдаг байна шүү дээ хөөтөдөө. За тэгэхээр гол мөрөн болохоор хөндийн хүчний бол бас өндөр газраас нам газар руу юу? Нуур далай тэнгис цөөрмд очиж дутагдаг байна шүү хөөтөдөө. За сайшаа дараагийн слайд руу оръё. За. За энд хамгийн сүүлийн 3 дугаар бүс буюу голын хөндийн үндсэн элементүүдийг авч үзсэн байгаа. Хүүхдүүд аа бүхэн сайн ажиглаад тэтэртэ тэмдэглээд аваарэ. За би тайлбарлая. Сурагчдад маань энэ зургийг сайтар ажиглаарай. За энэ хооронд хэсэг маань голын хөндий гэж байгаа. За энэ зурган дээр сайн харагдаж байгаа. Энэ хоёр тал нь болохоор усаагал буруу юу? Дэнж өндөр хэсгүүд уул нуруунууд орж ирж байгаа. За тахирлт ба голын голдрлын урсц гэж одоо энэ голын тахирлт урсцыг ирж байгаа. Энд харуулсан тохоо гэж орж ирж байгаа тахирлтын нухчаанууд гэж одоо энэ бүдгэн зургууд орж ирж байна. За энд ингээд энэ зурган дээр ингээд цэг цэгээр тэмдэглэсэн байгаа нь бол намаг. За тасралт ис шавар гэдэг хэсэг маань энэ цайвар шаргал өнгөр орж ирж байгаа. За энд болохоор хоримтлын цэг гэж одоо голын эрэг дагуу үүсэж байгаа. За хоёр голын энэ нухчаан дунд хоёр гол хооронд ойрцсон хэсэг нь хүзүв шиг нэрлдэг. За энэ доогор харагдж байгаа энэ хэсэг бол голын усаар зөөгдөж ирсэн хагшаас хурдас гэж нэрлдэг байх нэ энэ. За олон улсын нэрс нь бол мэдээж аливын хурц гэж нэрлэгдсэн шүү дээ хөгтөөдөө. За аливын хурцын доод хэсгийн энэ хэсгийг бол мэдээж их чулуулаг буюу сүр чулуулаг юм гэж хэлдэг шүү дээ. За цаашаа өргөлж хэлээ. Голын ус нь болохоор 3 үндсэн үйл ажиллагаа явуулдаг байгаа. За идэх үйл ажиллагаа, зөөвөрлөх, хоримтлуулах гэсэн 3 үндсэн үйл ажиллагаа явуулдаг байна. За А ба Б зурагт юуг үзүүлсэн байна вэ? Мөн энэ хоёр зургийн ялгааг тайлбарлана уу хүмүүстээ. Голын хөндийн үндсэн элементүүдийг хоёр ангилдаг. За V хэлбэрийн хөндий, U хэлбэрийн хөндий гэж хоёр ангилдаг байна. За V хэлбэрийн хөндий болохоор английн V үсгийн хэлбэртэй. А U хэлбэрийн хөндий бол англи U үсгийн хэлбэртэй гэдэг байна. За V хэлбэрийн хөндийн хэвчлэн гол үйл ажиллагаанд голын ёроолоо идэх үйл ажиллагаа буюу эрозийн үйл ажиллагаа байдаг. А харин U хэлбэрийн хөндий нь болохоор голын хажуугийн эргэн идэлт буюу хажуугийн идэлтлийн үйл ажиллагаа голд явагдаж байна. За энэ хүүхдүүд сайн ойлгосон баг тий. Хоёрхан хэлбэр байдаг байна шүү дээ. U хэлбэрийнх, V хэлбэрийнх гэд. За энэ англи үсгээр тэмдэглэсэн байна. U хэлбэрийнх, V хэлбэрийнх гэд. Тэгээд доод зургууд дээр ажиглаж байгаа баг тий хүүхдүүд хоёр юм хэлбэр байдаг гэдэг. За энэ үйл ажиллагаа нь мэдээж хамгийн ихний үйл ажиллагаа буюу голын усны идэх үйл ажиллагаа буюу эрозийн үйл ажиллагаа байсан юм аа. За голын усны идэх үйл ажиллагааны улмаас нэг өрмөц гол дээрх үзэсгэлэнт газар үүсдэг. Энэ бол мэдээж тэр анхны бичлэгийн дээр гарч ирсэн бичлэг шүү дээ. За нэгарын хүрхрээний тухай байгаа. За тэгэхээр нэгарын хүрхрээ яаж ингэж үүсэж байгаа тухай та нэг хүүхдүүдэд тайлбартайч. За яг энэ зургийн дээр тайлбарчилж сурагчдад манай энэ зургийг сайн ажиглаарай. Гол бол газрын хөвийг дагаж урсдаг. Урсж явах явцдаа өндрөөс доош огцон бууж хүрхрээ үүсгдэг. Ингэж үүсгэсэн зүйл одоо ихний бичлэгэн дээр бид нар харсан энэ бол байгалийн өвөрмц маш хүн сонирхож үздэг өвөрмц тийм тогтцыг бий болгодог. За хүүхдүүдэд нэмэлт тайлбар тавихад дээд хэсгийн саарл өнгийн чулуулаг гэсэн хатуу суурч чулуулаг энэ доод хэсэг нь болохоор хөнгөн буюу зөөлөн чулуулаг байсан байгаа. Голын ус хөндийн хүчний улмаас урсж ирж явж байгаа хэвчээ энэ зөөлөн чулуулагийг идэж илэгдүүлснээр голын ус мөрөгцөг болон доош унаж хүрхрээ гүсгдэг байгаа шүү. За энэ зургийн дээр 2 дугаар үндсэн үйл ажиллагаа буюу голын химигтс метрал зөөгдөх үйл ажиллагааг харуулсан байгаа. Үндсэн 4 үйл ажиллагаа байдаг. За нэгт за ямарч химигтс метрал биш усанд бүрэн уусан юм уусмлыг болохоор жинхэнэ уусан байдлаар тэмэрлэгдэх. А хоёр дахь нь болохоор булингар байдлаар зөөгдөх. А гурав дахь үйл ажиллагаа нь болохоор жижигхэн химигтс хэсгүүд зөөвөрлөгдөх. Дөрөв дэх хэсэг нь болохоор том чулуу хайрэг үрэх байдлаар зөөгдөх гэсэн 4 үндсэн үйл ажиллагаа явуулдаг. Энэ бол голын дахиралт байна. За дахиралтын албан ёсны олон улсын нэршил нь болохоор меандр гэж нэрлэдэг. За энэ меандр буюу дахиралт нь голын хажуугийн идэлтэх үйл ажиллагаа явуулдаг боловч гол үндсэн үйл ажиллагаа нь голын хөндийдэх үйл ажиллагаа буюу энэ үйл ажиллагаа нь хоримтлуулах үйл ажиллагаанд хамаарагддаг. Хоримтлуулах үйл ажиллагааны олон хэлбэрүүдийг үүсгэдэг учраас меандр нь 3 дугаар үйл ажиллагаанд ордог байна шүү.
За голын усны хөрөмтлийн үйл ажиллагаа нь болохоор голын хөндийн элементээс үүсдэг. За гол урсчих хавстаа маш их тахирлтж байгаа. Тахирлцсны явцад энд хүзүвч үүсээд хүзүвч нь тунмал хурцуудад ингээд шавар лаг тунмал хурцууд дүүрснээр тасарч гол шулуун байдалтай гэж урссан байгаа. За гол тахирлцсан улмаас энд хагшаа сурц үүсээд энд голын тахирлж исэн хэсэг шууд шулуун болоод урс авчиж байгаа. Хүүхдүүдээ сайн ажиглаарай. А харин энд үлдсэн хэсэг нь болохоор хар усан дохой буюу Oxbow Lake гэж олон улсын нэрээр нэрлдэг. За та энэ дээр нэмэлт бас нэгдэлээ. За би энэ дээр нэмэлтээр бол маш энгийн юу хөдөө орон нутгад амьдрдаг хүүхдүүд, нийслэл хотод амьдрдаг хүүхдүүд ингээ ярахад бид нар аялаа зугаалаад байж маш олон тийм хар усан дохой гэдэг зүйл үздэг шүү дээ. Ийм тохон дээр очиж амарч зугаалж идэг. За энэ Улаанбаатар хотын хувьд бол аад үсэх юм бол Баянзүрх дөрөвт байдаг. Баянзүрх уулын хормод хар усан дохой гэдэг нэртэй бүр газар байдаг тийм. Яг ийм хар усан дохой үүссэн байдаг. Энэ юу гэсэхээр туулгол өмнө энэ голдрлоор урсж байгаа дараа нь энэ хүзүүвч үүссэн дараа нь хөрөмтлөө урдсанаас болоод хар усан дохой үүсээ шууд гол чигээр урсцсан ийм үзэгдэл байна шүү дээ. Ерөөсөө газар дээр нь очиод үүсэх боломжтой гэсэн үг. За хөдөө орон нутгийн юм бол маш их энгийн зүйл ажиглагдаж идэг тийм. За а 3 дугаар хэлбэр болохоор энэ голын адагт буюу маш олон хунд тунж материалуудыг авч зөөж авцсанаар гол маш олон салаалдаг. Энэ үйл явцыг болохоор олон улсын нэршлэр дельта буюу садраа адаг гэж нэрлэдэг байна. Голын морфометрийн үзүүлэлтийг дараах үзүүлэлтүүдээр хэмждэг. За тахирлтын коэффициент, голын усны нягтшилт, хөндлөн огтлын талбай, амд огтлын талбай, голын дундаж гүн, гидравлик градус, голын унал, голын хэвгий гэсэн үзүүлэлт. А хамгийн 9-р үзүүлэлт сүүлийн үзүүлэлт бол голын дагуух цөсөлтийг графикаар үзүүлдэг байгаа маа. Дараах байдлаар голын дагуух цөсөлтийг хажуугаас нь авсан байна. За энэ голын дээд хэсэг, дунд хэсэг, голын адаг хэсгийг авч үзэж байна. За судалгааны журналда голын усны хурдыг эхэнд, дунд, адаг гэсэн 3 тоо баримтыг авсан байна. А 2-р хэсэгт голын өргөн дээр эхэнд, дунд, адагт бас. А мөн адилхан 3-р хэсэгт болохоор голын хэвгийг эхэнд, дунд, адагт гэсэн 3 хэлбэрээр ингэж судалгаагаа явуулж байгаа. За гол усны хурдаар эхний голын эхэнд авсан хэмжилт маань 1.7 м/с. За голын дунд хэсэгт 2.1 м/с. А голын адагт болохоор 2.5 м/с гээд. Тэгээ энэ графикаар ингэж үзүүлэх юм бол гол адаг руугаа баг зэрэг хурд нь явах нь нэмэгддэг гэсэн дүгнэлт гарч ирж байгаа. Нэмэгддэг гэсэн дүгнэлт гарч ирж байгаа. За, дараагийн голын өндийн хэвгийн үзүүлэлтээр голын дагуух цөсөлтийг хийдэг. За, голын дагуух цөсөлтээр хэвгийн томьёо болохоор I тэнцүү H1-с гасгана, H2 хуваах нь L гэсэн томьёогоор олж байгаа. Бодолт ёсоор хэмжилт нэг уулын оргил бол 2800 м өндөртэй. А дараагийн бит хоёрын эхний хэмжилт хийсэн 1-р хэсэг маань болохоор 2500 м өндөр. А энэ их авсан хэсэг энэ хоорондох 6 км зай ашиглан голын хэвгийг бодож алдаг байгаа. За энэ гол дээр бол голын хэвгийг тэг зууны 5 гарсан байна. За голын урсцын тодорхойлох бас үзүүлэлтүүд байдаг. Усны зарцуулаг, гидрограф, голын услаг байдал, урсцын зузаан, урсцын модул, модулын коэффициент, урсцын коэффициент, урсцын норм, урсцын эзлэхүүн, урсцын жилийн эзлэхүүн гэсэн үзүүлэлтүүд байт юм байна. Үүнээс хамгийн сайн мэдэх урсцын зарцуулаг дээр хэдүүлээ жишээ бодлого авч үзье. За дараах томьёогоор урсцыг тооцоолж олдог. За урсц Q тэнцүү V гүрчих нь Fx. За Q бол усны зарцуулаг, V бол урсгалын хурд, Fx нь болохоор хөндлөн огтлын талбай байгаа юм аа. За томьёонд орлуулахын тулд усны зарцуулалтыг шууд бодох арга маань томьёонд орлуулж болохгүй байх. Тийм учраас бид нэр өмнөх томьёноос голын өргөн гэсэн үзүүлэлтийг гаргаж ирэх хэрэгтэй байгаа. За B тэнцүү амд огтлын талбайг хуваах нь голын дундаж гүн. Амд огтлын талбай 15 м², дундаж гүн 1.5 м байгаа. Тэгэхээр голын өргөн 10 м гэж гарч байна. За голын өргөн 10 м гараад ирсэн учраас өргөнөө хөндлөн огтлын талбаанд орлуулад хамгийн гүн хэсгээрээ үржүүлэх буюу 2 м-ээр үржүүлчих хэрэгтэй байгаа. За хөндлөн огтлын талбай 13.3 м² гэж гарлаа. За хөндлөн огтлын талбай мэдгэчихэж байгаа учраас хурдаа ашиглаад хурд маань 1.8 м³ байгаа. Тэгэхээр хөндлөн огтлын талбайгаараа үржүүлээд тухайн голын усны зарцуулалт 24 м³ гарсан байх шүү хөөхтөө. За
Улс орны зарцуулт гараад ирсэн. Гидравлик градусаа тооцохдоо мэдээж хөндлөөхтийн талбайгаа нойтон периметр харьцуулж олно. Тэгэхээр энэ голын усны хөндлөө гидравлик градус нь бол 0.95 метр буюу жижиг хэдийгээр жижигхэн гол ч гэсэн маш их услаг үр өгөөжтэй гол байна гэдэг нь харагдаж байна. За дараагийн гол 3 дахь үзүүлэлт бол нуурын морфометрийн үзүүлэлт байгаа. Нуурын морфометрийн үзүүлэлт нь болохоор нуурын хэлбэр, хэмжээ, эзлэхүүн зэрэг үнэмлэхүй ба харьцахуй хэмжээнээс нуурын морфометрийн үзүүлэлтүүдийг гаргаж ирж нэрлэдэг байгаа. За нуурын урт, нуурын талбай, нуурын дундаж өргөн, эргийн шугамын урт, эргийн шугамын хэрчигдэл, нуурын гадаргийн талбай, хамгийн их гүн, дундаж гүн, усны массын эзлэхүүн гэсэн олон үзүүлэлтүүд байдаг. За энэ үзүүлэлтээс бид хоёр багш маань та бүхэндээ зөвхөн нуурын дундаж гүнийг олох бодлогыг зааж өгөх юм аа. За бодлого 1. Хөвсгөл нуурын талбай 2760 км квадрат, арлуудынх нь нийт талбай 1.4 км квадрат бол нуурын гадаргийн талбайг тооцоолж олоорой. За нуурын гадаргийн талбай гараад ирсэн тохиолдолд хөвсгөл нуурын усны массын эзлэхүйн болон эзлэхүйнийг ашиглаж дундаж гүнийг тооцоолж алдаг байгаа маа. За хөвсгөл нуурын талаар энэ арлуудын ойлголт гарч ирлээ. Тэгэхээр хөвсгөл нуур чинь одоо үзэсгэлэн сайхан арлуудтай шүү дээ. Тэр үгээр та мэдээл өгөөч. За хөвсгөл нуурт нуураар аялж үзээгүй хүмүүс цөөхөн баг. За хэрвээ аялж үзээгүй бол аялж үзээрэй. Хөвсгөл нуур дотор 2-3 арлтаа. За хүслийн арл гэж байдаг. Баг хүү нөгөөтх нь далай хүү гэсэн юм 3 арл байдаг. За эдгээр арлуудын талбайг бол сайн энэ дээр тооцоолоо гаргацсан. Хэрвээ арал байгаагүй дангаараа тэрчгэрээ нуур байсан бол бодлын хариу яаж гарах вэ? Бас эргэцүүлээд бодоод үзээрэй хөөхтөө. Аа, тэгвэл шууд нуурын талбай гэдэг үзэлтээр бодох бас юм аа. За тэгээд ташмид уртад хөвсгөл нуурын 3 том аралтай нэг жижиг аралаас бүтдэг юм аа. За хөөхтөө, нэгдүгээр бодлогын хариу хөөхтөө бодсон хариутаа тулгаа тэмдэглээд аваарай хөөхтөө. За хүүхдүүдээ гол дээр авсан 3 цагийнхаа дээжийг авцаж ирсэн байгаа. Энэ дээжүүдтэй хэдүүлээ танилцгаая. За энэ голын эхний хэсгээс буюу ихэнх хэсгээс авсан дээж маань байгаа. За энэ болохоор дунд хэсгээс, энэ болохоор адаг хэсгээс авсан дээж байгаа маа. За голын усууд бол урсчих явцтай гол доторх байгаа чулууг яг ийм байдлаар ийм 3 төрлөөр ингэж ийм байсан чулууг эцэст нь бүр ийм болтол нь эдэж илэгдүүлж хэлбэрийг өөрчилдөг байна. Эхэнд авсан адаг тасан энэ хоёр чулууг харчих хүүхдүүд ээ. За энд мүлгэр болсон. Яг энд ингэ тавьчих тий. Тэгэхээр маш урт хугацааны явцад ингэж чулуулыг хэмгэцсэн материал болоод хоригд байгаа нь шүү дээ тий. За энэ дэр нэмээд хэлэхэд зүгээр ингээ та голоор гарахаар бол голын адаг хэсгээр гарах юм бол ямарсан хөлий чинь ураад зураад авахгүй тийм хурц ирмэгтэй чулуула байхгүй. Харин голын ихэнх хэсгээр гарах юм их болгоомжтой гарч авахгүй бол чулууд маш их хурц ирмэгтэй олон юм хэлбэртэй чулуулгууд байдаг байна шүү дээ. За За дараагийн слайд руу орё хэлээ. За хүүхдүүдэ хичээлээд өгнээд дараах голын хөндийн элементүүдийг багш нь зургийн дээгүүр болон доогуур ингэ байрлуулсан байгаа. Тэм учраас энэ элементүүдийг яг зөв байрлалд нь оруулах тэм дасгалыг ажиллаж үзээрэй. Хүүхдүүдэ энийг ажиллахдаа та нар яг энэ зургийг харж агаад за хичээл дээр бид нар үздсэн байгаа тий. За хар ус гэж цээл гэж юу хүзүүч гэж юу яг энэ аль хэсгийнх нь бэ гэдгийг та нар өөрсдөө байрлуулад Магадгүй яг энэ зургийг дарж авчгаад харандагаар шууд холбож олно гэсэн зураа зураад ингийн дасгалыг ажиллараа хүмүүдээ. За, өнөөдрийн хичээлд анхааралтай оролцсон та бүхэндээ баярлалаа.